Байна уу? Өчигдрийнхээ ярьсандаа байна штэ. Ахаа, би одоо очиж чинь. За, баяртай. Одоо ирж байгаа юм. За, баяртай. My bro. My bro. Энэ өнөөдөр хэрэгтэй болно гэдэг. Тэгээд бид хоёр аваад ирсэн шүү. Тийм, надад ч гэсэн байгаа. Хэрэгтэй, хэрэгтэй. Одоо наран солгоно. Наран солгонгоо нааш. За, ихсэн. Өчигдрийн явдал уучлаарай. За. Аа, гурав хэдүүлээ тийш оръё за юу, тийш оръё. Ой, наран солонгоо. Чи яа гээд байгаа юм? Та нар яах гээд байгаа юм бэ? Дуугаа аваач. Чи манай найзыг яасан гэлээ? Ой. Чи миний номин найзыг маань ганц мантуу авч идэхэд нь дийлгэсэн гэлүү. Үгүй, би дийлгээгүй. Битгий худлаа яриад бай чи. Чи над руу яриад байгаа. Чамайг хараагүй болт чинь холбоотой. Я, я. Болцсон шүү, болцсон. Өнөөдөр гурлаа. За. Гурав явъя, явъя. Хөөш, битгий замд зай болоотой. Холдооч. Чи яг манай дүүг яа гээд байгаа юм? Чи миний дүүг яах нь гээд байгаа юм? Чиний наад нэг мантуу бууз. Наад нэгэн богшиг заваан юм чинь. Үнэнээс ч илүү манай дүү үнэтэй штэ хөө. Чи яа? Чим Хоо шинд юу болоод бай? Аава. Тэр шүү. Манай найзыг зогс. Тэгээ дээрэс намайг над руу ингэж ширтэж бүр юм яриад байсан. Ха, тийм, наа чинь биднийг аймар зогсон байхгүй юу? Тэ ахаа. Тэ ахаа гэж. Хайсаа тэ. Чи юу миний охинд гар хүрэх юм аа? Миний охин энд яагаад энэ нэг охин гол. Энд би тэр охиныг ялчихсан. Чимаа чамайг өсөж төрүүлээд олон жил боллоо. Чи дахиад ингэж хүү харж болохоор уу? Надад нэг удаалаа анхаарал тавьж байсан биз дээ. Та тэндээс надад анхаарал тавиагүй биз дээ. Дөрөвдүгээр анги.